Ирээдүйн хоёулаа манай нутаг руу явж амьдаръя л даа. Яа. Би Эрдэнэтийн залуу. Би ажилчин уурхайчин хүн. Би ажил хөдөлмөргүйгээр амьдарч чадахгүй. Дээрээс нь надад чам шиг юм шуналай микроб охин хэрэггүй. Ирээдүй. Сайн байна уу? Уурхайчин хонгорчин минь сар жилүүдийн цаанаас чиний богчинд бодогдоод байх юм аа. Уулзаад алдаа надад өгөөгүй, уучлаад зэлсэж өгөөгүй, төрөвч юугаач өгөөгүй, мөнгөний үнэртэй залуу минь. Чи намайг тоочооч тэдгүй. Би чамд хэлсэн шүү дээ. Надад чам шиг шуналтай эмэгтэй хэрэггүй. Би Эрдэнэтийн залуу шүү. За найз сайхан студийн цэвэрлжлээ. Тэгээд найзаа энэ олон жил бас те араас чинь гүйгээл тийшээ очих гол нутаг чинь хол хоёулаа нэг тэрэлж ороод яа цалхинд гарч идэх үү? Юун тэрэлж вэ? Би далайтай нутгийн охин штэ. Чи Чехийн захлаа нисэх гэж төрдөг гэж зохиолыг мэдэх үү? Аа? Тэр захлаанууд чинь манай Хөвсгөл нутгийн далай дээгүүр үйд сүмээрээ эргэлдэж идэв штэ. Аа? Хөвсгөлийг Монголын Швейцар гэдэг штэ. Хэрвээ чи миний араас гүйгээд лай болоод байх юм бол би тайгын удган цаатан хүн шүү. За тэгвэл яа идэх вэ найзаа? Юу чи байгаль маар сонирхохгүй бол 9 сарын 20-нд Social Bay Park дээр Улаанбаатар Music Festival болох гэж байгаа байхгүй юу? Тэгээ тэрэн дээр болохоор шүү дээ нэг Харанга, Чингис хаан, Никитон, Ариуна, Давай Дашаа, Жожо, Наран гэд ер нь ингээд төрөл төрлийн бүх гой гой дууч тэр дуудаж байгаа байхгүй юу? Тэгээ тэрний тикетийг Event X-ээс захиалаад тэгээд хамт үзэж идэх үү? Тэгэл таалагдахгүй бол би боллоо чамайг орхилоо. За яг уу 9 сарын 20-нд гэсэн үү? Хэрвээ тэр тоглолтыг үзээд чи надад таалагдах юм бол яг уу би удган зангаа татъя. Чи намайг Хөвсгөл далай үзүүлнэ гэсэн үг үү? Яг уу тэр талаар бол бодно. Дөлгөөнөө. Би чамайг буриад цустай хүчтэй эмэгтэй гэдгийг чи мэднэ. Тэг хүн битээ чамтай эвтэйхэн аятайхан бай гэхээр дандаа өөдөөс дайн зарлчих юм. Дайн гэсэн үү? Чи дайн ямар байдгийг мэдэх юм уу? Цэрэг эрсийн улаан тос цэцгэн дундуур татаад явсан юм. Цээжин дотор хагацал зарлаад цэнхэр уулыг даваад явсан юм. Олон эрчүүд дуугаа дуулаад онгон талаар давхиад явсан юм. Орон гэртээ зайгаа орхиод одтой адил харваад явсан юм. Халх голын дайн зөвхөн халх голын дайн байгаагүй. Хайртай бүхнээ дайснаас өмөрсөн хамаг ардын дайн байсан. Чи өөрийгөө хар даа. Нээх нунж дорой царайлчхаад манай дорнодын хий нефтэнд шунасан хятадууд шиг харагдаж шин. Би чамайг уг нь Минингийн тал шиг уужуу тайван сэтгэлтэй байгаасай гэж хүссэн. Яа.